Монгол улсын ерөнхий сайд оюун өрөөнд Орхон аймагт ажиллаа. Орхон аймаг 90 гаруй мянган хүн амтай ажил төрлийн томоохон хоттой. Хүн амын жилийн дундаж өсөлт 2.2%, нийт хүн амын 63% залуучууд эзэлдэг. Аймгийн хүн амын 64% нь хөдөлмөрийн насны хөвгөөд эдийн засгийн идэвхтэй хүн амын 95% нь хөдөлмөр эрхэлж байна. Энэ үеэр мөн Эрдэнэт шинжилгээ хаан технологийн паркын танилцуулгыг хийлээ. Уг парк орон нутгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх судалгаа хийх, инновацийн тогтолцоо, гарааны бизнес хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх чиглэлд голлон анхаарч ажилладаг байна. Тус паркын судалгааны цогцлбрын ажил шаардлагатай 3 тэрбум төгрөгийн санхүүжилтийг шийдэхэр болсон. Мөн Орхон аймгийг орон сууцчлуулах ажилд 50 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлэхэ засгийн газрын тэргүй илэрхийллээ. Төр дэд бүтцүүдийн дэмжин компаниуд орон сууцнуудаа барих зарчмаар явах нь зүйтэй гэж ерөнхий сайд хэлсэн байна. Мөн энэ өдөр Эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсан тус үйлдвэрийн орлогыг 2016 онтой харьцуулахад 5.5 дахин нэмэгдэж улсад төлөх татвар 2-3 дахин өссөн байна. Тэгээ баяжуулах хаврын техник технологи сайжруулснаар баяжуулах хаврын өөрийн өртөг бол 10 хурдлын хямдарна. Энийний үр дүнд бол жилд бид үйлдвэрийнхээ хэмжээнд өөрийн өртгийг нэг 40 сая доллараар хямдруулах ийм боломж үүднэ. Энэ одоо бол энд 130 тонны билазар, за 110 энд экскаватор бол 12.5, за дээдл нь 18 кубийн экскаватор ажиллаж байгаа. Цаашдаа бол энэ илүү хэрэгтэй одоо тэр тойроос эхлээд нөгөө цаг хугацаа учраас бид энд очихгүй, тэндээс бол одоо мөчлөх дурсгал тээврийн технологи нэвтрүүлнэ. За тэр технологи бол энэ жил ашиглалтанд орулна. Тэгээд цаашдаа бол велазин та өсөхгүй. Тэгээд мөчлөгт урсгал тээврийн технологи уу одоо нэг канивэрийн системээр хөр суултаа зөөгөөд явандаа бол бид хөдрөө зөөх ийм төлөвлөгөөтэй байгаа. Тогтолоод онцгой төлөвлөнд авсан. За тэрнээс хойш 2 жилийн хугацаа өнгөрсөн байна. 2 жилийн хугацаанд Эрдэнэт үйлдвэр маань одоо та бүхэн сая ерөнхий захирлын яриаг сонслоо. Дахиад 60-аас 70 жилээр одоо сунж ажиллахаар юм техник эдийн засгийн үндслээ батлуулж чадсан байна. За 2000 Эрдэнэт үйлдвэр маань улсын төсөвт дунджаар нэг 180-аас 200 тэрбум төлөвлөдөөсөн. Та бүхэн тоог нь аваад үзээрэй. Бүр түүхэн цаг үедээ. За хамгийн оргил үе нь бол 550-аас 600 тэрбум төгрөг одоо зэсийн үн үнэхээр өндөр байхгүй бүрдүүлдэг байсан бол сүүлийн 2 жилийн хугацаанд Эрдэнэт үйлдвэр 1 их 80 төгрөгийг одоо улсын төсөвт бүрдүүллээ. Монгол улсын төсөв 10 их 80 төгрөгсөд байх. Тэрний одоо 1.1-ийг Эрдэнэт үйлдвэр дангаараа авч явж. За мөн одоо өөрийн ашигтай ажиллаж байгаа учраас Эрдэнтийн одоо татврын дараах ашигаас бүтэн 1 жилийн хугацаанд одоо 600 тэрбум орчим төгрөгийг Монголын одоо нийт үйлдвэр эрхлэгчид иргэд ажихуйн нэгжүүд дулаан цахилгааныхаа үнийг одоо төгрүүлж чадлаа. Энэ бол бас Эрдэнэт үйлдвэр өөрөө үр өгөөжтэй ашигтай байна. Бас энэ одоо төрийн мэдээлэл авсан шийдвэр бол зөв байж л бидний зүгээр одоо статистиктээр тулгуурлаж хэлж байгаа шүү дээ. Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт үйлдвэр үйл ажиллагаатай танилцж байна. За 2016-2020 онтой харьцуулсан тоон статистик мэдээллийг одоо бид нарт өгч байна. 2020 онд энэ үйлдвэр 36.9 сая тонн хөдөр олборлож 32.5 сая тонн хөдрийг одоо боловсруулсан. Мөн 2.2 их 80 төгрөгийн одоо юм борлуулалт хийсэн байна. Үүнийг 2016 онтой харьцуулахад за үйлдвэрлэлт нэг 5.5 хувиар одоо нэмэгдсэн гэсэн юм үзүүлэлт байгаа. Мөн одоо Эрдэнэт үйлдвэр түүхэндээ улсын одоо төсөвт нийтдээ 1 их 80 төгрөгийн одоо төлрүүлсэн ийм амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашдаа Эрдэнэт үйлдвэрийг одоо өргөтгөж за нэг 60-аас 70 жилээр одоо үйлдвэрлэл олборлолт бол одоо нэмэгдэх ийм төлөвлөгөөг одоо бас гаргасан байна. Мөн одоо энэ улсад төвлөрүүлж байгаа татвар бол одоо цааштай энэ нэмэгдэнэ гэсэн ийм тооцоо судалгааг бол сая танилцуулж байна. Улсын онцгой комисс цардахлын нөхцөл байдлыг